Бүгдээр цоцыг Вьетнам улсын нийгмийг аюулаас хамгаалах газрыг хөдөлгөөн цагдаагийн газрыг орд цагдаагийн ороод эх орныхоо өмнөөс үүрэг үүсгэсэн хөдөлмөрт ажилтаа газрыг хэлхий. Бошууч эх төрийг замбарч. Болон Бүлэг мордоо сайхан их нутагт нь ижил сүрэгт нь сэтэрлээд дээрээ салхинаас одоо хинч хүлгэлэхгүйгээр их нутагт нь адгуулаарай. Амжилт хүсье. Мэдлээ. Бүлэг морд маань эх орныхоо нэрийн өмнөөс одоо нийгмийг аюулаас хамгаалах үйлсэд Вьетнам улсын морд цагдаагийн хороонд албан хаагаад ийхүү үндэсний их баяр наадмынхаа өмнө тал морин жилдээ дэлхийн адууны өдрийн өмнө Монгол улсын ерөнхийлөгчийн өгсөн үүрэг чиглэлийн дагуу их нутагт нь буцаан авчрах ажлыг ийхүү зохион байгуулж байна. Ичлээ захалан идэшилж нутга зорин тэмүүлсэ хавсар үнэрдэн эргэж яваа ганц мөрийг битгий үрдээ ихинхээ Буцаад ирэндээ төсөөлж байгаагүй учраас маш тийм догтлолтой хүлээж авлаа. Нулимс нэлээл хүлээж авлаа да. Яг л хүн шиг шүү дээ. Эх орондоо ирээд эх орныхоо уур амьсгалыг аваад үүс тэжээлээ идээд биеийнх нь чилээн гараад бие нь таашраад ирж байгаа маш тийм таатай санагдаж байна. Эх орондоо ирсэн, эх орныхоо ирсэн баярлалаа гэж байгаа юм болов уу гэсэн сэтгэл төрж байгаа байна.